Сайн байна уу? Миний нэрийг Мөнх Хоёр гэдэг. Манай аавын нэрийг Тэмүүжин гэдэг. Манай аав ахлах тогоочоор ажилладаг. Өнөөдөр би таван алтан дүрмийг танилцуулгаар ирлээ. Нэгдүгээр дүрэм суулийн бүсийг тогтмол хэрэглээрэй. Хоёрдугаар дүрэм тэмдэг тэмдэглэгээ. Тэмдэг тэмдэглэгийг заавал дагаж мөрдөөрэй. Гуравдугаар дүрэм аюулгүй хэрэгсэл. Аюулгүй хэрэгслийг зориултын бүсээр ашиглахыг хориглоно. Дөрөвдүгээр дүрэм энергийн тусгаарлал. Тавдугаар дүрэм ажлын зөвшөөрлөл. Ажлын байрлалыг үзлэг хийлгэж зөвшөөрөл авсны дараа ажлыг гүйцэтгэнэ. Анх нараа таван алтан дүрмээ баримтлаж ажилласнаа та өөрийн болон бусдын аюулгүй ажиллагааг хангана. Баярлалаа. Баяртай.